Сайн байна уу? Би та бүхэндээ өнөөдөр зургийн background-ыг хэрхэн яаж устгах солих талаар бичлэг хийж хүргэж байна. Тэгэхээр ер нь бол иймэрхүү background-ыг бид яаж салгаж авдаг гэхээр Photoshop дээр одоо ингээд тойруулаад нэг нэгээр нь бүгдээр ингээд зургийн дүрсийг бол заавуулчгүй ингээд тооруулж зурж ингээд тастаж авдаг нэлээд ажиллагаа ордог штэ. Тэгэхээр энийг хэрхэн бид нар ингэхгүйгээр хэрхэн амархан хэдхэн секундын дотор ингээд солиод зургийг янзлах вэ гэдгийг бүгдээр үзье. Тэгэхээр remove.cpg гэсэн вебсайт руу хандах хэрэгтэй. За, энэ хөө вебсайт нь болохоор бид нар background-ыг секундын дотор устгах солих боломжуудыг олгож байдаг. Тэгэхээр та ердөө upload image гэдэг рүү бүртгэл хийхгүй шууд орж болно. За, тийм ер нь ямархуу зурагнууд янзлаж үзэх вэ гэхээр, за жишээ нь барааны зураг гэж болно. Ардаа том бэкграундтай олон янзын өнгө холилдсон юм зураг байж болж байна. За, энэ хүүхдийн үс, энэ хөрх хүүхд ингээд үс нь болохоор Photoshop-ор ингээд бид нар энийг ингээд тойролж зурж авах юм боломжгүй шахуу байдаг, маш хэцүү байдаг. За, тэгэхээр ингээд үзье. За, жишээ нь тэгэхээр гутлаа бид нар гутлынхаа зургийг upload image хэсгээр зөвхөн оруулаад гээд ерөөс 2 секунд хүлээгээд ингээд бэлэн болчихоо. Тэгэхээр энэ зургаа бид нар ингээд шууд бэлэн татаад авчиж болно. Ямар нэгэн бүртгэл шаардахгүйгээр ингээд хийж бас болж байгаа. За, дээрэс нь edit гэж ороод за зургийнхаа background-ыг нь сольж болно. Хүссэн background дээрээ өөрчилж болно. Background-гоо gif өргөтгөлтэй зургаар бас авч болно. За, чиний болголоо даунлоад хийгээд зургаа бид нар шууд татаад авчна. Ийм гай зураг. Ингээ бэлэн болчихно. За, дахиад өөр нэг зураг үзье. За, дахиад upload image руу ороод за, нөгөө хүүхдийн зураг. Ярс 2 секунд дотор ингээд үзлээ гаргаад ирчихнэ. Зургийнхаа бэкграундыг бид нар өөрчилж болж байна. Эсвэл зөвхөн өнгө өгж болно. За, тэгээ зургаа даунлоад хийгээл татаад авчи. За, 70 ламын зураг байна. Ийм зургаас артнгүй орцсон. За, ингээд татаад авсан. Эдит хийлээ. За, background-ыг солилоо. Нугай ялгаад авлаа. Download хийгээд татаад авлаа. За, тэгэхээр энэ ингээд үн төлбөргүйгээр хичнээн зураг бид татаж авах боломжтой. За, тэгээд зураг татаж авахдаа бид 433-аас 577-гийн пикселийн хэмжээтэйгээр зургаа ингээд шууд татаж авна. Харин HD гэр буюу 640-853 гэдэг адилгүй том чанартай хэмжээгээр татаж авах юм бол бид бүртгэл хийлгэх шаардлагатай байгаа энэ сайтад. Шинээр хэрэглэгч бол бүртгүүлснээр 1 гэрдэд буюу 1 зураг чанартайгаар татаж авах боломж энэ сайт өгдөг. За, ингээд бүртгэл хийлгэхдээ Facebook-ээр эсвэл Google аккаунтаараа орж болно. Facebook-ээр ер нь бол сайтууд нэвтрээд авах хэрэггүй. За, тэгэхээр email хаягаар энэ дээр оруулаад за, тэгээ пассвортаа 2 удаа хийгээд sign up зөвшөөрлөө sign up гэд орчихно. Тэгээ бүртгэл хийлгэсний дараа яах вэ гэхээр нэг зургийг чанартайгаар татаж авах боломжтой. Хэрвээ төлбөртэйгээр авсан тохиол энэ кредит бүгдээр худалдаж авч байгаа юм үнтэйгээр 40 кредит гэхэд 40 зураг чанартайгаар авах боломжтой. Энэ сайт руу ороод тэгээд өөрийнхөө зургийг хүссэн зургаа оруулаад янзлаад background-ыг солиод ингээд үзээрэй. Би доорх тайлбар хэсэг дээр энэ сайтны линкийг оруулсан байж байгаа. За, дараагийн бичлэг хүртэл баяр та.